24 61 дугаар ангид байгаа сонсголгүй иргэний бие талдсан. За мөн мэрэгчлийн дохионы хилмэрч орчуулагчаар хангаж өгөөгүй зэрэг тохиолдол гарчээ. Хүн эрхийн үндэсний комиссын өнөөдөр тус хор ханг дээр очиж нөхцөл байдлаа танилцсан байна. Дохионы хил нь сонсголгүй иргэний хувьд эхэлнэ. Энэ өгүүлбэр зүгээр нэг нэр төдий өгүүлбэр биш юм. За учир нь 461 дугаар хор хангад хоригдчих байгаа төрөлхийн сонсголгүй ярь чадахгүй мөн бичиж чадахгүй иргэний эрхэн зөрчигдсэн тохиолдол гарсан байна. За тухайн хор хангийн хувьд мэрэгжлийн хилмэрч орчуулагч байхгүй байна. Би яг болсон процессыг нүдээр хараагүй ч гэсэн тэр зүйлийг яг харсан сонссон хүмүүс надад тэрч мэдээлсэн. Өөрөө манай байгууллагад хандсан сонсголгүй иргэдийн эрхийг хамгаалаачаа гэгээд яг харсан хүн надад хэлчихсэн учраас би цааш нь дамжуулж гисэн. Яг дараг хүн гэхдээ хин гэдэг нь одоохондоо сайн мэдгүй байгаа тей. Гарын ол өчсөн коридороор чирсэн. Гэхдээ яг юунаас нь барь чирсэн гэдэг нь тодорхойгүй байгаад байгаа. Маш их. Тэ биенийх нь энэ тيندгүү нүүр нүдгүү гар хөрсөн. Энэ үйл явдал магадгүй 10 гаруй минут үргэлжилсэн гэж хэлжээсэн. Тэгэд гавтай түрүүн хэлсэнчлэн маш олон хоногийн хугацаанд хорж исэн 461-р хорих ингээд болсон үйл явдал. Сонсголгүй боловсрал төрийн бус байгууллагад ирсэн мэдээллээр тухайн иргэнээс мэдүүлэг авахдаа мэрэгжлийн хилмэрч ашиглаагүй. Мөн гарант нь гав зүүч ганцаар ингэн өрөөнд тусгаарлсан. Сэтгэл зүүч эмчийн тусламж авах хэрэгцээтэй байсан ч дохионы хилтэй хүн байхгүй гэдэг шалтгаанаар авч чадаагүй гэжээ. Үүнтэй холбоотойгоор хүний эрхийн үндэсний комитет мөн мэдээлэл ирсэн. Өнөөдөр тус анги дээр очсон. Сэтгэл санааны цочролд орсон тухайн иргэнд эмнэлгийн тусламж үзүүлж эмнэлэгт хэвтүүлэх чиглэлийг өгсөн байна. Тухайн иргэнтэй холбоотойгоор хоёр асуудал үүссэн. Бид нь халтсан мэрэгжлийн дохионы хилний орчуулагчаар хангаж өгөөгүй. Яг холбогдогч одоо буюу хоригдогч иргэнтэй болвол уулзахад бид нар бас ойлголцож чадаагүй. Тэгэхээр тэнд орчуулагч бол байхгүй, албаас нь орчуулагч байхгүй учраас бид нар бас ойлголцож чадсангүй. Ер нь энэ хил ярианы бэрхшээлтэй бичиг үсэг мэдхгүй сонсголын бэрхшээлтэй иргэн тэнд болвол одоо хууль зүйн тусалцаа авах хэрэгтэй, наазахын хэрэгцээгээ хамгуулах эрх нь бол зөрчигдөх нөхцөл байдал бол байна гэдэг ийм одоо урьдчилсан дүгнэлтийг хийж байгаа. За тэгэхээр хүний эрх үндэсний комисс өнөөдөр уулзаад удирдлагуудтай нь уулзлаа, нөхцөл байдал ямар байгаа гэдгийг бол бас урьдчилсан байдлаар сонслоо. Илүү дэлгэрэнгүй ажиллагааг бол хийн. Бичиг баримтуудын татаж авч үзэн. Бичлэгэн дээр бол бас дүн шинжилгээ, анализ хийн. Тэгээд хамгийн гол нь холбогдогч буюу одоо тэнд хоригдчих буй иргэнтэй болвол яг мэрэгжлийн орчуулагчаар дамжуулж одоо харилцах, ойлголцох юм асуудал байгаа даа. Тэгэхээр энийг бол дараагийн 7 өнөخت бид нэр хийхээр болвол шийдсэн, тэгээд тохиролцсон. Тэгээд тэрний дараа болвол нөхцөл байдал илүү тодорхой болно. Тэгээд илүү одоо дэлгэрэнгүй үнэлгээ, дүн шинжилгээ, дүгнэлт хийх боломжтой болно гэж харж байгаа. Хүний эрх гэдэг нь тухайн хүн гим зэмгүү байсан эсвэл бүр гимт хэрэг хийсэн эсгээс үл хамааран хаанч байсан хангагдаж байх ёстой. Үүнийг төр зохицуулж өгөх үүрэгтэй та ямар нэг хэрэгт холбогдсон бол өмгөөлөгч авах хууль зүйн талаас нь мэдээллийг бүрэн дүүрэн авах эрх нь байдаг. Үүнтэй яг ижилхэн дээрх сонсголгүй иргэнч өөрийнхөө хилдээр ам амьдралтайгаа холбоотой мэдээллийг авах учиртай. Гэвч 20 ангийн хувьд дохионы хилмэрчид зарцуулах төсөв байхгүй гэжээ. Ирэх 7 өнөختө хүний эрхийн үндэсний комисс уг асуудлаар хэрхэн ажиллаж байгаа. Тухайн иргэний нөхцөл байдал ямар байгааг иргэн мэдээлэх болно.